Broadcasting from Mongolia. It's Kaluna's podcast. Сайн байна уу? Намайг Хэлон гэдэг. Би 11-р ангийн сурагч. Өнөөдрийн хамгийн анхны подкастны дугаараар хүний сэтгэл зүйн чухал байдал ба коронавигийн улмаас гэртээ байж хүнтэй харилцахгүй байх нь хэрхэн хүний сэтгэл зүйд нөлөөлдөгийн талаар ярилцсан. Миний урилгыг хүлээн авсан Positive дадлын сэтгэл судлаач Монтгой зочилж байгаа. Сайн байна уу Монтгой сэтгэл судлаачаа? Ярилцлагад маань зөвшөөрсөнд маш их баярлалаа. Та өөрийгөө болон өөрийн мэрэгжлийн талаар танилцуулж өгөөч. Юуны өмнө урьсан бас маш их баярлалаа. За тэгээд намайг Монтгой гэдэг сэтгэл судлаач мэрэгчлээ. За тэгээд салбартаа 2013 оноос хойш ажиллаж байгаа. Гэхдээ 2012 онд одоо дадлаг хийгээд оюутан байхаас ингээ явсан байгаа. Тэгээд одоогийн байдлаар нэг 7-8 жилийн турш яг сэтгэл судлалын салбарт Монголдо тууштай ажиллаж байгаа ийм хүн байна. Тэгээд сэтгэл зүйн зөвлөгөө, сургаалт, за мөн сэтгэл зүйн судалгааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд мэдээж нөгөө олон нийтийн сэтгэл зүйн боловсролыг дэмжих зорилготойгоор одоо Positive дадал Instagram хуудсыг бол яг би бол ажиллаулдаггүй. Би болохоор зүгээр нөгөө контентэнд нь оролцдог, зөвлөмж одоо видеогоор зөвлөмж хүргэдэг ийм одоо нэг сэтгэл судлаач байгаа гэсэн. Тэгэхээр цаана нь болохоор одоо удирддаг хүмүүс нь админууд нь за тэгээ надаас гадна 3-4 сэтгэл судлаач ингээд ажилладаг гэсэн. Баярлалаа. Таны ажлын талаар хамгийн сонирхолтой зүйл юу бол? За сэтгэл судлаач хүн гэдэг бол ер нь сэтгэл судлал гэдэг шинжлэх ухаан нь өөрөө хүний сэтгэгт, за сэтгэл хөдлөл, оюун бодол, үйлдэл зэргийг судалдаг шинжлэх ухаан байгаа. Тэгээд түүхийн хувьд бол бүр маш эртний түүхтэй. Тэгээд Европын оронд, за Америк, барууны оронд, за тэгээд Азийн орнуудад үүсэл хөгжил бол нэлээд өндөр түвшинд байгаа. За манай Монгол улсын тухайд гэх юм бол сүүлийн 10 жилийн хугацаанд бол яг практик дээр буюу хүмүүс одоо сэтгэл судлалыг ойлгох байдал маш их төвөж ирсэн. Тэгэхээр одоо яг энэ тэр явцыг нь бас яг нөгөө өөрийнхөө туршлагын хүрээнд хараад хүмүүс одоо сэтгэл судлалыг аягүй сайн ойлгодог болж эхэлж байгааг нь хараад их баяртай байгаа. Тэгээд хамгийн сонирхолтой нь юу вэ гэхээр одоо хүн гэдэг бол ерөөсөө өөрөө тайлагдчихгүй нууц те. Одоо ингээд бусад шинжлэх ухаантай харьцуулахад бидэнд яг ингээд тогтсон стандарт эсвэл ингээд яг тогтсон томьёолол байхгүй мэдээж онол байгаа. Онлын цаана хүн болгон өөр өөрийн онцлогтой. Тэгэхээр ямарваа нэгэн онолыг одоо халиунаа дээр эсвэл мандуухай дээр тайлбарлахын тулд эхлээд өөрөө халиунаа гэж хийн, энэ хүний сэтгэл зүйн онцлог нь юу юм, энэ хүн одоо бага насндаа ямар зүйлийг туулж ирсэн бэ гэдгээс нь эхлээд судлаад дараа нь энэ хүн дээр энэ тухайн онолыг юу гэж тайлбарлах вэ гэд бодно. Тэгэхээр ерөөсөө одоо ийм нөгөө дуусташгүй л байнгын судалгааны ажил хийгддэг гэдгээрээ хамгийн сонирхолтой санагддаг да. Өөрийгөө танилцуулсан маш их баярлалаа. Тэгээд одоо өнөөдрийн гол сэдв рүү гэж хэлцгээе. Тэгэхээр хамгийн ихний асуулт нь бол одоо ингээд корона болсноос болж бид нэр ихэнх хүмүүс ба 10 жилийнхэн өсвөр насныхан ингээд гэрээсээ хөсснээрээ гарч чадахгүй байдаг. Тэгээд яг ийм үед хүний сэтгэл зүйлд ямар байдаг вэ ба энэ тусгаарлалт яаж биднэрт нөлөөлдөг вэ? За тусгаарлалтын нөлөөлөл бол хүмүүс дээр янз янзын хэлбэрээр илэрч байгаа. Тэгээд мэдээж энд бол нөгөө хүний өөрийн онцлог бас хамааралтай байгаа гэсэн үг те. Тэгэхээр одоо зарим тохиолдолд юу гэдэг чинь дотогшоогоо бие хүний онцлог нь дотогшоогоо нэг их одоо нийгмийн харилцаанд ороод байх гэхээсээ илүү өөрөө өөртөөгөө байх туфтай хүмүүсийн хувьд стресс бол арай илүү бага мэдрэгдэж байгаа. Эсвэргээрээ илүү нөгөө нийгмийн одоо эрч хүчээ гадагшаа зарцуулах сонирхолтой илүү нээлттэй байдаг онцлогтой хүмүүсийн хувьд бол стресс бол илүү өндөр түвшинд одоо нөлөөлж байгаа. Тэгэхээр яг ингээд базаад хэлэх юм бол хүн болгонд юу мэдрэгдэж байгаа вэ гэхээр стресс гэдэг зүйл мэдрэгдэж байгаа. За стресс гэж юу вэ гэхээр гаднаас ямар нэгэн одоо нөхцөл байдал бий болоод ямар нэг юм одоо дохио гарангууд тэрэнд үзүүлж байгаа хүний хариу урвал
За энэ хариу урвал нь сэтгэл хөдлөлийн түвшинд явагддаг, бие физиологийн түвшинд явагддаг, зан төлөвийн түвшинд явагддаг, үйлдэлийн түвшинд явагдчихэдэг. Тэгэхээр энэ дээр одоо сэтгэл хөдлөлийн тухайд гэх юм бол хүмүүс бухимдаж байна, айж байна, тий, ганцаардаж байна. За юу гэдгийг одоо бачуурна гэж нэрлэгддэг, тий. За түгшиж байна, янз бүрээр үйлдэлийн тухайд гэх юм бол юу гэдгийг өмнө хийх дуртай сонирхолтой байсан үйлдэлүүдээ хийхээ болоод үйлдэлүүд нь хязгаарлагдчихгууд одоо юу гэдгийг зөвхөн одоо кино үзэх гэдэг үйлдэлийг хийж иж одоо юу гэдгийг тайван байдаг гэдэг ч юм уу те илүү нөгөө нэг өмнө хийдэг байсан үйлдэлүүдийг зогсоож байна. За харилцааны тухайд гэх юм бол нөгөө бусадтай харилцаж чадхаа болчингууд илүү одоо юу гэдгийг гэр бүлтэйгээ зарим мэдээж зарим тохиолдолд энэ чинь эргээр бас нөлөөлж байгаа шүү дээ тий. Илүү гэр бүлтэйгээ харилцаа үүсгэх гэж оролдож байна гэх мэтчлэнгээр. Тэгэхээр ер нь бол хүн болгоны тодорхой хэмжээнд одоо мэдрээд байгаа зүйл нь бол стресс. Гагцхүү энийг хэн их мэдэрч гин, хэн бага мэдэрч гин, хэн дунд түвшинд мэдэрч гин гэдэг нь дийлэнх тохиолдолд тухайн хүнээсээ бас хамаарат байгаа. Яг иймэрхүү хүнд нөхцөлд одоо стресслж байгаа үед өөрийгөө яаж эерэг байлгаж болох вэ? Ба яаж positive mindsetтэй байж болох вэ? Тэгээд юу хийж өөрийн сэтгэл зүйг дэмжиж болох вэ? Яг зөв. Тэгэхээр энэ дээр бол юун түрүүнд хүн болгон эхлээд өөрийнхөө одоо сэтгэл хөдлөлийг ойлгох гэж хичээх хэрэгтэй. Өөрийн сэтгэл хөдлөлөө ойлгох гэж хичээнэ гэдэг нь юу гэдгийг эхний ээлжинд ингээд өөртөө бий болоод байгаа энэ стрессээ, сэтгэл хөдлөлүүдээ яагаад бий болоод байна, би яг юу мэдрээд байна гэд эхлээд бол эхний степ нь өөрийгөө анзаарах. Тэ надад энэ пандемик яаж нөлөөлж байна? Би ер нь бухимдаад байна уу? Би яг юу хүсээд байна? Би найзуудтайгаа уулзах хүсээд байна уу? Эсвэл би гадуур гарч зугаалахыг хүсээд байна уу гэд эхлээд өөрийгөө анзаарах хэрэгтэй. Хамгийн түрүүнд. Үүний дараагаар хүн өөртөө нэг тодорхойлолт бий болгоно шүү дээ, тий? Одоо жишээлбэл юу гэдгийг за миний хувьд надад нэг яаралтай зүйл нь би бусадтай ойр ойрхон харилцах юм байна. За эсвэл надад нэг яаралтай зүйл нь би дуртай зүйлээ хийж чадахгүй байгаа учраас түүнийг орлуулах юм байна гэд өөртөө хамгийн бодтой тайлбарыг өгч болно. Тэгэхээр юу гэдэг энэ пандемикийн үеийг даван гаргах тэр зорилго хүн болгонд өөр шүү гэдгийг би юуны түрүүнд хэлхийг хүсэж байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл халиунаа энийг даван гаргах зорилго нэг өөр. Ягаад гэхээр халиунагийн онцлог нь өөр. Тэгэхээр юу гэдэг интернетээр сошиалээр тархаад байгаа одоо ингэх гээд байгаа энэ болгон магадгүй яг надад тохирохгүй байж одоо болно гэдгийг хүн хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгэхээр эхлээд бусадтай өөрийгөө харьцуулахгүй зөвхөн өөртөө тодорхойлолт авах. Мэндийн байгууллагаас нийтлэгээрээ пандемикийн үед хүн сэтгэл зүйн эрүүл мэндэд яаж анхаарах вэ гэдэг дээр нэг цөөхөн одоо зөвлөмжүүдийг өгж байгаа. Тэгээ тэр зөвлөмжүүдийг уншихаар юу байдаг вэ гэхээр нэгдүгээрт нөгөө үнэт зүйлтэй илүү их анхаарлаа хандуул үн цэнтэй зүйлдээ өөрийгөө зориул. За үн цэнтэй зүйл гэдэг нь юу вэ гэхээр гэр бүл байж байгаа. За магадгүй нөгөө хүний маань зорилго байж байгаа. За магадгүй одоо хобби нэ эсвэл хичээл нь байж болно гэх мэтчлэн. Тэгэхээр тэдгээр зүйлдээ аль болох анхаарлаа хандуул. Хоёр дахь нэг юм нь болохоор engagement буюу одоо нөгөө нэг ингээд нэг хүн ямар нэгэн зүйлийг хийхээрээ тэрэндээ гүн автаад тэгээд цаг хугацаа хэрхэн өнгөрч байгааг анзаарахгүйгээр ингээд нэг мэтгэд орой болгоцсон ч юм уу нэг тийм айгүй тийм дуртай сонирхолтой хобби байдаг штэ. Тэгэхээр яг тийм зүйлийг бас хүн хэрвээ танд байхгүй бол заавал одоо юу гэдгийг илрүүлэх боломжтой. Илрүүлэх нь ер нь зөв юм байлээ. Тэгжээч ерөөсөө хүн одоо өдөр хоногийг илүү одоо сэтгэл ханамж өндөртэйгээр өнгөрөөж чадна гэж бол зөвлөж байгаа юм байлээ. Тэгэхээр үн цэнтэй зүйлдээ илүү анхаарлаа хандуулах гэж хичээ. Дараагаар нь өөрийгөө яг ингээ бүрэн төвлөрүүлдэг хийх дуртай зүйлийг тодорхойлж олоол гэж байгаа. Тэгэхээр одоо ийм коронавид байгаа ийм тусгаарлалтыг бас нэгэн боломжоор харж болно гэсэн үг. Өөрийгөө яг зөв. Өөрийн хоббигоо олох. Тэгэхээр одоо би яг өөрийн хувьяасаа яриул би ингээд нийгэмд
байхад олон нийтийн газар маш их ингэж айдас хүрдэг. Одоо тэр хүн намайг юу гэж бодвол, энэ хүн намайг юу гэж бодвол тэгээд ийм ичид сандардаг байдлаа одоо тусгаарлалт дуусахад би ингээ буцаа одоо олон нийтийн газарт очлоо гэхэд би энээсээ яаж ингэж гарч болох бол одоо энэ олон нийтийн айцаасаа яг зөв. За энэ одоо олон нийт болон нийгмийн харилцаанаас айх айдас өөрөө бага наснаас одоо бий болох тохиолдлууд аюул илбэг байдаг. Яагаад тэгэхээр юу гэдэг багтаа магадгүй яг олонний дунд байж ах үеийн тэр дурсамжтай холбоотой байж болно. За эсвэл гэр бүлийн хүмүүжлийн онцлогтой холбоотой байж болдог. Тэгээд нийгмийн айдсыг ер нь бол даван туулахын тулд нэг юм нь айдсыг яаж даван туулдаг вэ гэдэгтэй л холбоотой. Нийгмийнч бай эсвэл одоо арай өөр одоо математикийн ч юм уу тоо бодохоос айх айдсч бай бүх энэ айдсууд өөрөө одоо нэг төрлийн зүйлүүд гэсэн. Тэгэхээр айдсаас даван гарах нийтлэг шалтгааны болохоор хамгийн нэгдүгээрт надад угаасаа ийм айдас байна гэдгийг ямар ч шүүмжлэлгүйгээр ямар ч одоо юу гэдгийг өөрийгөө буруутгалгүйгээр хүлээж авах. Сөрөг сэтгэл хөдлөлүүдэд ойлгох. Жишээлбэл ингээ олонний дунд орохоор яг юу мэдрээд идэг вэ гэдэг дээр өөрийгөө анзаарах. Хоёр дахь нэг зүйл нь болохоор одоо ичих гэдэг жинтэй тэрэндээ нөгөө нэг шалтгаанаа буцаагаад яг юунаас нь одоо ичээд идэг учраас магадгүй хүмүүсийн харц чамааг айлгаад идэг. Яг тэр нөгөө нэг айгаад байгаа сэжмээ маш тодорхой болох. Хүмүүсийн харц нь юм уу? Эсвэл хүмүүсийн бодол нь юм уу? Эсвэл өөрөөгөө алдаа гаргачихна гэж айдаг юм уу? Тэгэхээр нөгөө нэг айдас гэдэг бол ерөнхий зүйл биш. Заавал нэг юм одоо шалтгаан тэнд байж л таараа. Тэрийг олдсон тохиолдолд буцаагаад за энийг би яаж зөвөөр тайлах боломжтой вэ гэд хүн өөртөөгөө ярилцах хэрэгтэй. За жишээлбэл нийгмийн айдсын нэг юм зүйл байдаг л да. Хүмүүс миний талаар сөрөг зүйл бодож байгаа гэдэгт нь бат итгэсэн тохиолдолд бусдтай уулзахаас, бусдад өөрийгөө илэрхийлэхээс цугтаагаад идэг. Хүмүүс миний яг үнэндээ тэр сөрөг бодол хүмүүс их байдгүй гэвэл эсэргээрээ буюу тэр нь надаас гардаг бодлоод байдаг. Миний дотор байгаа бодлоод. Би өөрийнхөө бодлыг проекцлоод буюу одоо хүмүүс би өөрийгөө ингэж бодож байгаа юм чинь бусад хүмүүс намайг яг тэгэж бодож байгаа гэдэг. Тэгэхээр энэ нь буцаагаад нэг талаараа өөрийн үнэлэмжтэй холбоотой асуудал болоод ирчихэж байгаа. Тэгэхээр дийлэнхтэй одоо өрөөнд дотор 10 хүн байлаа. За гудамжинд зөрөөд өнгөрч байгаа хүмүүс байлаа гэж бодоход тэр хүмүүс бусад хүний талаар одоо юу гэдэг чиний талаар, миний талаар гэсэн үг шүү дээ. Бодох магадлал нь маш бага. Одоо нэг 10% гэдээ үзчихье. 90% нь хүн өөрөө бодож идэм юм байна л да. За бата намайг одоо тэгэж бодож байгаа тий. Намайг шүүмжилж байгаа. Эсвэл намайг одоо өөрийгөө илэрхийлэх чадваргүй гэж бодож байгаа. Гэх мэтчлэн өөрийнх нь тэр бодол нь 90% нь байж идэг. Тэр бол зөвхөн өөрийнх нь тэр батад бол ямар ч хамаагүй. Буцаагаад хүн тэр айдас гэдэг юмдаа хөтлөгдөнгүүтээ тэрийг за энэ бол батагийн бодлоо гэд өөртөө итгүүлсэн байдаг гэсэн үг. Тэгэхээр юун түрүүнд нийгэмд одоо айдасгүй байхын тулд эхлээд таны өөрийн үнэлэмж, өөрийн талаарх тэр бодол бас ямар байна вэ? Өөртөө итгэх итгэлтэй нь асуудал байна уу гэдгийг олж тодорхойлох ёстой. Хэрвээ тийм бол шууд бусадтай харилцах гэхээсээ илүү миний одоо юу гэдэг өөрийнхөө үнэлэмж бол одоо хэвийн бодтой өндөр байж чадчихэв гэдгийг засаад тэрэж чадахгүй бол тэрнийгээ залруулад тэгээд бусадтай илүү тайван харилцах одоо боломжтой болно. Одоо яг ингээд олон хүмүүстэй харьцаж чадахгүй байгаа үед ингээд бичлээ уулзаж чадахгүй байгаа үед хаанаас сэтгэл зүйн туслалцаа авч болох вэ? За ямар ч байсан нөгөө нэг сэтгэл зүйн зөвлөгөө бол өөр айгүй нарийн процесс нэлээд одоо мэрэгжлийн хүн хийх ёстой учраас шууд юу гэдэг интернетээр ингээд за сэтгэл зүйн зөвлөгөө өгнө гэдтэй ингээд нэг юм хуваар одоо өөрийгөө илэрхийлээд байгаа хүмүүсээс аль болох тийм мэрэгжлийн бичиг баримтыг шаарддаг байх хэрэгтэй.
мэдээж одоо нийтэлж байгаа постууд нь чамд таалагдаж болно те. Гэхдээ чи буцаагаад яг тэр мэрэгжлийн одоо үнэмлэх нь байна уу? Одоо тэрийг ингээд шаардаж сурах хэрэгтэй. Энэ бол үйлчлүүлэгчийн бүрэн эрх юм баггүй юу? Хоёрдугаарт манай Монголд бол одоо сэтгэл зүйн зөвлөгөөний за миний мэдэх 10 орчим төв байгаа. За үүн дотор болохоор сэтгэл судлалын үндэсний төв гэж байгаа. За Монгол өрх сэтгэл зүйн хүрээлэн гэж байгаа. За хэрэглээний сэтгэл судлалын хүрээлэн. За тэгээд Focus on the Family гэх мэтчлэн байгаа. За тэгэхээр эдгээр маань болохоор нэлээд олон жилийн туршлагатай яг энэ мэрэгжлийн өөрсдийн сэтгэл зүйн зөвлөгөөний өрөөтэй за тэгээд мэрэгжлийн сэтгэл судлаачдтай ийм байгууллагууд байгаа. Тэгээд сэтгэл судлаачид маань дотроо одоо өсвөр насны зориулсан хүүхдийн, бие хүнийх, гэр бүл, хосынх гэдэг ингээ ангилагдчихдаг байгаа. Тэгэхээр сэтгэл судлаачаа одоо ямар асуудлаар хандж байгаа вэ гэдэг дээрээ бас одоо үйлчлүүлэгч бол би ийм одоо ур чадвартай сэтгэл судлаачтай ийм одоо чиглэлээр зөвлөгөө өгдөг сэтгэл судлаачтай уулзмаар байна гэд бас өөрийнхөө хүслийг илэрхийлэх бүрэн боломжтой гэдгийг бол хэлмээр байна. Асуултанд хариулсан маш их баярлалаа. Би өнөөдрийн яснаас маш их сурлаа. Сэтгэл зүй гэдэг бол өөрийгөө сонсох, өөртөөгөө харьцах тиймний талаар маш их ойлголоо. Тэгээд бас олон өсвөр насныханд таны зөвлөгөө тусалсан байх гэж найдаж байна. Тэгээд манай сонсогчид тантай холбогдож болох уу? Холбогдож болох бол яаж холбогдож болох вэ? За ийм байгаа. Манай нөгөө Positive Dadal гэдэг Instagram хуудас маань 7 хоног болгоны нэг өдөр, нэгээс 2 өдөр захидал хүлээж авдаг байгаа. За тэгээд тухайн захидлаар та бүхэн маань одоо өөрийнхөө сэтгэл судлаачаас асуухыг хүсэж байгаа асуудлаа бичээд за тэгээд тэр захидалд одоо өөрийн хариултыг яг мэрэгжлийн одоо манай энэ Positive Dadal-ыг ажилуулж байгаа сэтгэл судлаачдаас хариулт авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд маань хэрвээ мэрэгжил сонголттой холбоотой асуудал за эсвэл харилцааны асуудал бие хүний асуудал за эцэгтэйгээ ойлголцохгүй байгаа асуудал гэд одоо юуг л асуумаар байна сэтгэл судлаачтай биежилж уулзалт чадахгүй байгаа юуг л асуумаар бидний лөө одоо тэр боломжийг ашиглаад захиа илгээж болно. Тэгээд яг мэрэгжлийн сэтгэл судлаач танд хамгийн оновчтой чиглүүлэг зөвлөмжийг одоо өгөхөөр тэнд ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр Instagram хуудасаар бол бидэнтэй холбогдож болно. Positive Dadal гэсэн Instagram хуудасаар Тэгэхээр бидэрт надад маш их үнэт зөвлөмж өгсөнд баярлалаа. Тэгээд өнөөдөр миний хамгийн анхны подкастны дугаараар урилга маань хүлээж авсан маш их баярлалаа. За урьсан маш их баярлалаа. Тэгээд дараагийн подкастынх нь одоо дугааруудад өндөр амжилт хүсье. Их гоё юм хийж байгаа юм байна. Амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа баяртай.